За эрэг инээрийг ирч хүч энэ бол камин галерей ураа. Камин галерейд орж ирэхэд надад маш 50 мэдрэмж төрдөг. Тааж майдалаас энд ирснээр 50 мэдрэмжийг авах болно. Ингээд та бүхэндээ сонголт болонгийнхаа шин дугаараар камин галерейг санал болгох гэж байна. Хагас мянган дамсанч өөрийн үнцийг эрхэмсэг оршууга хадгалан орчиндтэй сонгодог төгсгөлд бүрдүүлэгч давтагдшгүй камин зуухуудаараа худалдаа авчтай татдаг камин галерей. Галаа дээдэлдэг Монгол түмэндээ Канада улсын Regency брендийн галалдаг камин зуухнуудыг шинээр ирснийг сонирхолж байна. Эдгээр камин зуухнууд нь дээд зэргийн цэвэр гангаар хийгдсэн, зарим зуух нь 24 каратын алтан оруулахтай, халаалтыг гадагшуулах үлээлтийн системтэй, хэдэн үе дамжин хэрэглэгдэх баталгаа тугацаатай болохыг онцолж байна. Зөвхөн мотор галаад 120-с 250 квадрат метр талбайг халаах хүчин чадалтай юм. Хүлтэй, сууртай, хананд суулгах гээд төрөл бүрээс өөрийн хүснээр сонгох боломжтой. Зөвдөж та бүхэн камин галерейд хүрэлцэн ирснээр сонгодог хийцэн бүхэл бүтээгдэхүүнүүдийг энэ дээрээс худалдаа авах боломжтой байгаа. Та бүхэн гомсог камин зохнууд, галалдаг болон цахилгаанаар ажилладаг камин зохнуудаас төрөл олонтой учраас сонголтоо хийж авах боломжтой байгаа. Хэдэн үе дамжин хэрэглэгдэх камин зух бол байшингийн зүрхэн гэж хэлж болох юм. Байгалийн цэвэр гандаг чулуугаар хийсэн хүрээтэй, модон гар хийцэн, цахилгаан энгийн лид зохнуудаас гадна галалдаг гээд төрөл олон. Орчин үед байрны хэмжээ жижиг болсон энэ үед та бүхэн эдгээр камин зоохнуудаас интерьер зохион байгуулалтандаа хэрэглэн бага оврын зайг хийнзэр шийдлэр өөрчилж болох юм. Үргэлжлэн содон бүхнээр бэлэг барьдаг камин галерейд гэрлэн бүрхүүлнүүд, керамик савнууд, ханын цаг, утаснууд, машины зогсоолын сарвчнууд, сэвнэр уран зургууд өнгө хийц хэмжээ загварын өргөн сонголттой бүтээгдэхүүнүүд шинээр ирсэн байна. За уран зураг гэдэг бол үгүй яруу найраг гэдэг шүү дээ. Та бүхэн бас уран зурагаас сэтгэлийн таашаал авдаг бах. Та бүхэндээ санал болгож байгаа камин галерейд бас гомсог уран зургнууд худалдаалагдаж байгаа юм. Та бүхний харж байгаа шлэн нөхөр уран зургнууд нь бол төрөл бүрийн хүрээтэй байгаа та бүхэн харж байна. Та бүхэндээс сэтгэлийн таашаалыг мэдрэх боломжтой байгаа юм. Энэ мэтчлийн онцлог давуу талуудыг хадгалсан камин галерей та бүхэн хүрэлцэн ирснээр зочны өрөөнийхөө болон бүхэл өрөөнийхөө интерьер тогтчлтыг бас өөрчлөхийг хүсэж байгаа бол камин галерейд хүрэлцэн ирээрэй гэж та бүхэндээ хэлмээр байна. Эдийн худалдаалагдж байгаа уран зургнуудын хувьд хананд өлөгдөг байсан бол хаан тааз болон ширээн дээрээ байрлуулах боломжтой боллоо. Энэ нь уран зураг бүхий гэрлэн бүрхүүлүүд шинээр ирсэн байна. Таны орчинд төгс цохилгоог бүрдүүлэх эдгээр гэрлэн бүрхүүлүүд нь таазны хааны ширээнийг хэмэд төрөл олон байна. Камин галерейд шинээр ирсэн бас нэгэн бүтээгдэхүүнийг онцлог хүргэхэд орчин үед хүмүүс эко буюу эрүүл технологийн бүтээгдэхүүнүүдийг хэрэглээндээ нэвтрүүлэх болсон. Тэгвэл эдний эко галалдаг зуухандаа уялдуулан байгалийн 100% шавраар хийсэн ямар нэгэн хор нөлөөгүй эрүүл технологи бүхий өндөр температур тэсвэртэй бат бөх керамик савнуудыг оруулж ирсэн байна. Эдгээр савнууд нь хэмжээ өнгөний ариун сонголттой байна. Гэр бүлийнхээ хэрэглээнд насны ангиллаараа сонгогч боломжтой. Эрүүл бүтээгдэхүүний хэрэглээндээ нэвтрүүлэхийг хүсвэл камин галерейг зориорой. Дээр дурдсан сонгодог сувенирууд болоод өөрийн нэрийн хуудас болсон камин зуухуудтай сонголт нэмж эрхэм таны нүдийг баясгаж байна. Уран дулаан цаг эхэлсэн энэ үед гэр бүлийн гишүүдийн тань тав тухыг хангах бас нэгэн бүтээгдэхүүн бол ландшафтууд гэхэд төрөл бүрээрээ байна. Мөн төмөр хүлгийг тань нар салхинаас хамгаалах их хөгддөг машины зогсоолын сарвчигч оруулж ирсэн байна. Сонголт мэдрэмжээрээ бусдаас ялгарагч, эрхэмсэг гэрээ эзэгтэй элит хэрэглээг эрхэмлэгч, эрхэм та бүхнийг Сүхбаатар дүүргийн залуучууд зочид буудлын ард байрлах камин галерейд урьж байна.